За, сайн байцгаана уу? Миний энэ хувцас жоохон сонин байж магадгүй. Би найзандаа байна. За, ойрд ерөөсөө бичлэг хийсэнгүй. Та нар сайн уу? За, өнөөдөр болохоор саяхан 3 сарын 1 болоод цагаан сар болсон. Тэгээд одоо болохоор 3 сарын 6. Тэгээд өнөөдөр хичээл маань эрт тарсан учраас би найзындаа ирсэн байна. За, манай найзыг За, аз жаргалын бид хоёр юу гэхээр нөгөө нэг бид гурав бол нэг гурвуулаа гурван найзуудаараа ингээд бичлэг хийх гэж байгаа байхгүй. Тэгсэн чинь манай найз ээж нь дуудаад явчихлаа. Тийм учраас бид хоёр хийх ёстой. Тэгээ бид хоёр ямар ч тач өнөөдөр бичлэгэн дээрээ хоол хийнэ. Энэ бол тогоочийн болон. Ее. За, тэгээд бид хоёр ер нь бол нэг тагтуутай хийж үзэж байгаагүй гэх юм уу. Би гэхдээ хийж үзсэн л та. Гэтэ хийж байгаагүй. Тий. Одоо бид хоёр иймэрхүү. Тэгээд нэг нь за их хоёулаа нөгөө нэг blind тэгснээ, deaf тэгснээ юу лээ? Юу гэдэг лээ? Blind deaf. Ярьж чадахгүй. Mute, mute. А тий. Тий, энэ challenge хийж байгаа байхгүй юу? За, одоо энэ тарарараа. За, тэгээд энэ challenge хийж байгаа гурван хүн хэрэгтэй. Гэхдээ бид хоёр өнөөдөр хоёр хүнээр хийнэ. За, тэгээд бид хоёрын хэн ингээд дүлий болоод хэн ингээд сохор болоод хэн ярьж чадахгүй болохоо шийддэг. За, чи ямар За, эхлээд за ямар самбаа дуу тавьчих. Тэгээд юу асаа. Би ямар ч тач deaf болсон. Энэ маань болохоор mute болсон. Нөгөө нэг blind болох юм бол бид хоёр гар мараа авчиж магадгүй шүү дээ. Тэгээд энийг байгаас та бас хүүхдүүд үзчихвэл битгий гэртээ дөрөөч ийгээрээ. Don't try this at home. Аа. No cursing. За, тэгээд одоо би нөгөө нэг mute болчих юм бол энүүд хийж чадахгүй. Энэ маань болохоор нөгөө нэг юу яаж чадахгүй. Юу хоол хийж чадахгүй болохоор би заавал болох хэрэгтэй. За, эхлэх үү. За, миний подволк гэдэрийг битгий. За, чангалаарай зэ. Хамгийн чанга бол тавьж байгаа байхгүй юу? Үгүй, энэ чинь нэг тал нь юм байна. Оо, зайлаа ирсэн байна уу? За, тэгээд ёо би сая нөгөө сая өнөөдөр дээлтэй өдөр л болоо. Тэгээд ерөөсөө хувцас авчираагүй болохоор зүгээр энийг дотоороо өмссөн юм өмсчлээ. Уучлаарай. Муухай харагдчихэж магадгүй. За, эхлэх үү. Миний хувцас өмсөх юм уу? За, оо надад чинь юу юм яагаагүй шүү дээ. Юу? Хүлцэн байгаа зү энэ. Оо, тийм ээ шүү дээ. Юу болоод юм да? За, амаад скотч скотч. За, бид хоёр болчлоо. Га! За. За, ямар тач эхлээд энийгээ ингээд тайчлацгаая. А, ингэж тайлах зөв юм уу? За за. Чи юундаа инээгээд байгаа юм бэ? Яаж вэ? Наа скотч задарлаа. Би аймар арчиж магадгүй ш уучлаарай. Хүйтэн усанд хийх юм бол зүгээр байхгүй юу? Надад зад. Аа шив. Мм. Мм. Энийг зүсэх хэрэгтэй. It's a bad. It's good. 잠 걸었다. Хой, энийг хаастаа одоо мах хэсгээр хэдүүлээ уулзъя. Паран дээр тавьчлаа. Тэгээд одоо бид хоёр будаа агшаа эднээд будаа агшаагч байхгүй байна. Тийм учраас би энэ хүүхдэд яаж будаа агшаахыг монголчлон аргаар зааж өгье. Та нар ч гэсэн сайн сураад аваарай заяа. За, будаа гаргаад ир. Одоо будаагаа угаах хэрэгтэй. Яа! За, одоо заяа. Энэ арай ийм аяга байгаа. Үгүй, надан дээр угаана. За. Чамайг mute дэм болж. Будаагаа хийж байна. Миний хийсэн заваар болсон юмыг янзалж байна. Аа, манай маза зү будаа угаач ин гэж энийг хэлдэг юм аа. За, одоо асгаарай. Юу гэдэг байгаа бэ? Нэ. Бид бүгд за юу Ази улсууд будаагаа таван удаа угаадаг. Love and Samba. Тэгэхээр угаа. Үгүй, таван удаа. Гурав биш, таван удаа. Тэргүүлээ, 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 тэргүүлээ. Төмс арилгана. Let's go. За. За, төмөс арилгаач ер нь бол 14 жил амьдарсан гэж байгаа. Ахиад цааш арилгасаар л байх болно. Тэгээд энүүнээс цааш ахиад арилгасаар л бол. Тэр бол үн мөхтлээ төмөс арилгана гэ. Е. Манай будаа бол ингээд болж байгаад мэдэхгүй болоод байх шиг байна. За, арилгасан төмсөө ирчээ да. За, миний хоёр төмөс харагдаж байна. Цагаан гэрчнэ. За, яаж тагтрутаны төмсөг хэрчих вэ гэвэл эхлээд хоёр хуваана. Тэгээд энэний хоёр хувааснаа ахиад ингээд дөрөв хуваана. Биш ээ. Ингээд жоохон идэх маягийн. Ер нь тагтрутаны төмс аймар том байдаг гэж би бодож байгаа. Зүгээр аа. It's fine. It's a natural. За, хоёр төмөс ийм аймар болж байгаа. За, одоо энийг ахиад нэгээгээ хуваана. Тэгээ энэ арай жоохон том юм шиг байна. Энийг ахиад гурав хуваана. Хүүхдүүд туршиж болохгүй. Don't try this at home. Тэр та чинь сонгино ордог лөө. Аа, сонгино ирчихсэн. Аймар өөрийнхөө гэр шиг бүх юм ухаж байгаа уучлаарай. Хүн ээж нь үзэж ивэл. За, бид хэдийн сонгосон тойрон ийм байна. Сонгиноо бид яг талыг оруулна. Сонгинд дуртай ч гэсэн нэг их. За, одоо сонгиноо арилгана. Сонгино арилгаж сурсан туршлага зөндөө байгаа. Гэхдээ Азаагаар арилгуулахаар шийдлээ. Азаа маань сайн арилгана гэнэ. Миний юу маань болж байгаа шиг байна энэ хараа. Үх! Хүүх! Хүү! Миний сая камер цантаа. За, наашаа. За, бид хоёр арилгасан төмөс биш ээ, төмөс биш ээ. Сайхан жоохон хүн шиг хоол хийж идье да. За, энийг яаж тэрчдэг? Байж. Байж байгаа ч. Мөн үү? Яг юм бэ? На, өөрөө ирч. За, өөрөө ирцлээ. Манай мах аймар хөлтөө байгаа маа. Тэгээд одоо манай будааг харах уу? Ингэж будаа агшаад юм аа. За, тэр. Юу? Яах вэ? Оо. A few moments later. Бид нар сонгингоо ээж энэ эхлээд жоохон шаръя да. Яна энэ би тэрийг болох гээд байна. Би яг мэдээд байна. Заваарсан юм хоёлаа бүр заваарчлаа. Зүгээр ээ гэхдээ.. Артураа хийж үлдчихсэн. Oh my gosh. Яа, одоо нөгөө нэг хүмүүс тавьтаа авчиад эмэгтэй юм байж хоол хийж чадахгүй. Солиор. Ой, нөгөө хутгуур хана. Аа, тийм шүү дээ. Хөөе, одоо төмсөө хийх үү? Төмсөө хийд юм уу? За, мэдэхгүй. Хийж хийх үү? Мм. Залуучуудаа хийлээ. Мм. Oh my god, би бүр аймар заваарч байна. Юу гээд байгаа бэ? Ваа! Гүе! Болооч. А, үсэн гэж юу? Окей, байж. Жогоо шараах юм да. За, мэдэхгүй. За, одоо жоохон ус ий да. Энэгээр ус. Мм. Үй, тэгж хийж болох юм уу? Мм. Үй, ийдэг хүмүүс явж байна уу? Яа, заваарсан юм боллоо уушлаарай. Болоо. За, ёстой заваарлаа да. Чи хоол хийж чаддгүй мөө? Ой, түлэгдсэн байдаг шин. Oh my god. Тэр бүтлүүлээ. Өө, бахаа юу? Бахаа юу? Одоо юу? Одоо юу? Одоо юу? Тодоос гэсэн чи. За, ёстой заваарсан юм боллоо. Яах гээд байгаа вэ? Шүл нь болцсон штэ. Шүл нь болцсон. Йой. Наа чи ямар ч ялгаагүй штэ. За, яах вэ? Одоо ингээ азаа маань тавгаа угааж ийн. Тэгээд би миний багшаасан будаа маань болчихсон байна. Харж ийн Монгол агшаас ийм гардгийн. За, тэгээд бид хоёр сая фото ингээ тавьчихсан. Үгээ тавьчихсан. Одоо энэ төмсөн жоохон бослонгууд авдагчээ гэсэн тэ. A few inches later. За, манай хоолой нь буцалж гин. Тийм учраас хэдүүлээ одоо амтлагчаа хийнэ. Үгүй, энэ амтлагч нь гараач. Аа, баас шиг орчин даа. Э? Бэж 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 бэж. Энэ болцсон биш үү? мэ мэ мэ. 원하는데 다시 카니 카니 와 와 와. Days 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 can control. Йоо, миний камер руу цантаж вэ. Who are you? Ай на ла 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 ла. Окей. Бид хоёр ер нь энэ челленжийг ер нь бол ингээ яг хийх гэсэн хэцүү юм байдаггүй маань. Яагаад гэвэл нөгөө нэг blind нь байхгүй болохоор тийм юм хэцүү байсангүй гэж би өөртөө бод. Тэгээд ер нь бол аймар амархан байсан тий. Амархан байсан. Тэгээд ер нь бол манай нөгөө нэг би яг зөв хүн ингээд микрофон авчгаар ингээ бас ярьдгийн бай. Энэ нөгөө хийж чадахгүй болохоор намайг зүгээр дугуй сонсноо. За, одоо бид хоёр хоолоо идчихээ энэ бичлэгээ өндөрлөе доо. Одоо хүлээх явцдаа фотогоо ялцгаая. Бид хоёрын аягны хэмжээ different. За, одоо миний агшаасан будаа хэдүүлээ ам хартаа хамтдаа харцгаая. Тэгээд хэр болсон хамтдаа шалгацгаая. За, Ариун Эрдэнэ агшаасан будаа. Ваа. Аяа доороо жогоо түлэгдчихдэг. Гэхдээ энэ удаа гайгүй байна. Зяг. Вау! Одоо бол бас дажгүй шүү. Би энүүнээс заваа юм болох байх гэж би бодсон юм ба. Болох уу? Окей. Аа, энүүний яриаг хараад гар. За, манай хоол болж байна. Манай будаа бас 2 hours later. Хоёрын хоол болсон байна. Вүү. Одоо хоёр нөгөө юмнуудаа авчихсан. Одоо хоол идэх байгаа учраас ямар энийг амыг хаагаад идэлтэй биш. <laughs> За, тэгээд энэ хүртэл үзсэн бүх та нартаа баярлалаа. Тэгээд дараагийн бичлэгээр уулзцгаая. Баяртай. Ваа. Па па.